Hey, за сайн байцгаана уу хүмүүс ээ. Энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Ингээд одоо шинэ бичлэгээрээ Зака бит хоёр дахин нэг удаа чита тоглохоор шийддээд тэгээд орж ирээд байна. Манай одоо энэ удаад айгуугаа тийм сонирхолтой зүйлсүүдийг хийж хоорондоо тий чаленж хий өрсөлтэй гэж бит хоёр тохилцсон байгаа. Тэгээд хамтдаа үзэл сонирхцгаая. RPG versus Flying Cars гинэ. За 40 секундын дараа хэлэх юм уу тий? Ready to play. Okay. Дэд өгч шууд хэлнэ. За have fun. За. За их пуучин болох нь хэцүү болоо. Яах вэ? Пуучин бас зүгээр. Тэгээд пуучингаа яг өөрөө өдөртөх юм уу те? Тэрнийг first person харах юм уу? First person-аар харахгүй ингээд. Одоо энэ ч бас би пуучингууд авчиж байгаа хэрэг. За би ямар тач нэг машин авчлаа. Тэг ингээ замаараа тавих юм байна те. Тэ. Хаашаа тавих вэ? Наашаага. Аа. Гол руу харж байгаа биз. Аа чи дээрээс харуул байгаа юм уу те намайг? Тэ. Аа. Хөөй. Хөөй. Йоо. Йоо яач ва? Йоо. Одоо би яах ёстой бэ? Нүгүү тал руу очих ёстой юм уу те? Яг дээр нь гарах. Уг та наашаал гарч ирэх хэрэгтэй. Аа. Яг чам дээр очих хэвтэй юм уу? Тий, намайг энэ машинаар мөргөж алах хэвтэй байхгүй юу? Аа. Ее. Харцсан шүү. Яй. Яа, би машина солих хэрэгтэй юм байна. Одоо яадаг вэ? Юу вэ? Газ машина солиод энд гой Mercedes зогсож явах шиг байна. Тийшээ газ гүүгэрэ. Чи бас цагтаа байна шүү дээ. 4 минут өгдөгтэй ах вэ бас. За. Холоос үсэрч гарч ирж байгаад. За, үзэгчтэй ингээд Fast and Furious-ийн 10 дугаар анги та бүхэндээ back TV-гээр хүрч байна. Яа, чох яа л та. Яа. Яг тэн дээрээс бүр full speed-ээр орж ирэх юм байна. Аа, амар кинонд гардаг шиг зогсон. Атастай. Йоо, ямар ойрхон зүр чинь. Ай! Я, о бичтэ. What? Йоо, чи унтсан уу? Yes. За, одоо би зөрүүлээд RPG-гээр урдаасна. Гэтэ би сайн амар олсон уу? Яг тэр холоос яг ирж явах гэж байна. Оно, я онс юм уу? Би хараагүй шүү. Яг хажууд чи амар ойрхон бууж муугаад. За, за одоо. Окей. А чамаг яг аль талд нь байгааг би мэдэхгүй юм байна те. А та мапнаас харагдана. Харах мапн дээр харагдана. Окей. За ямар өнгөөрс? Ямар өнгөтэй машин юм бэлээ? За. Йе, унчлаа шьт. Йехт. Йехт ингэж. За. Одоо би буцаа машин. Ээ ганц удаан нэг RPG-гээр харуулж үзье гэж бодсон чинь. Аа. Ээ тэгэхээр дараа нь юм да. Дахиад RPG байх уу би дараа нь? Бага. Хитэр раунд окей. За ямар өнгө вэ? За охиндоо зориулж энэ өнгийг авлаа. Гэгэнэ үдчихээ хараа. Аунд яг миний охин байсан бол чи энэ өнгийг сонгох байсан те. Охиндоо зориулаад яг өнгө авсан даанч аав нь одоо Зака ахыг нь машинтай мөрөх гэж байна. Аа! За, ихний оролтлого тун давгүй шүү. За. За, одоо би тэгэхээр оранж аа. Би ачитал одоо ямар бөө байна. Йоо, ямар их машин зөв. За. За, миний төө бэлэн үү? Билээ. Яа! Йоо! Яа. Йоо, энэ тара ухарж мухарж исэн чинь.
Ёо. Гэтэ бүр амар онлоос сая. Ёо. Йоо, маш их дэлбэрээ. Йоо, дэлбэрчлээ хөөе. Йоо. Маш их дэлбэрсэн юм уу? Дэлбэрчлээ, өгчлээ шүү дээ. Тэрнээс өмнө би өгчдөг наа. Йоо, ямар. Өчө өгч юм уу? Тийм. Энэ рекорд уу? Ашгүй хийч. Яа, яг хачгаар нь. Йоо, сэ харсан уу? Шит. Дил. Яа. Яа, яг тэрний ардуур орчод байна. Яа. Where you going? За хамарнаас бол утаа гарсан. Яа, баг онлоодоо. Энд ботмын сум тавь чаддаг хүмүүс л энд ялдгийн юм да. Тэр араа тийш гүүж ий надаа. Аа, барэ. Out of my way. Ботмын сум тавьдаг хүмүүс л. Яа. Яг нөгөө Game of Thrones тэр бас яг ингэ гэдэж нөгөө нэг Stark-ийн хүүхдийг араас нь Ramsay Bolton ингэ. За, эндээс цааш миний компьютер хэлэ рендерлэхгүй нэ. Ингээд алга бол. За. Яа! За, тэгтээ он чаднаа. Тэгтээ би ямар муухай ойр ойрхон яа гэж хашгараа. Энэ муухай мэдээ яа гэж. Утгагүй мим болох үү наа. Тий, одоо өөр дуурья. Жохон мангар дуурад байна. Омае ва муу синдэ иру. Юу мурдсай бүгдээ орж ирсэн шүү дээ. Йоо, ямар сая ямар муухан оногдчихв. Хөө хин нармар ястаа ямар гоё жаргаж байна. Манай Лос Сантос нэрээс үнэхээр гоё юм а те. Нар жаргаж орж байгаа энэ хүмүүс нараа. Ийм гоё чийл пари хийж мэйгэл те. Тэсний тэр бүгдийг үргээчихв. Бүгд залцгаа. Эндээс ёо. Эндээс ёо. За за тогс юм аа. Чими юм гарцсан те. Йоо, энэ ганцхан багийн селфи хийсэн шүү дээ. Кинт золог харснаа зочиж энэ тэр. Оо, энэ матерны хөвдтэй нөөг зөгч юм уу? Йоо, яа ч нэ би нэг цогтөг найзыгаа дуудаж шүү. Оо, намаг өмөрөөд зодчих шүү дээ нэг. Оо, хара хоорондоо зодтолтоод ихлэн шүү дээ чи. Ямар балмуд юм бэ? Хүүшээ, зүрүүлээ нэг цохооч. Йоо. Йоо, юу болоод байгаа юм бэ? Би зүгээр нэг RPG гаргаж ирээд энд бөөнд зодоон болгочихлоо. Зүрүүлээд нэг цогсон. Заста хоёр ихэр залууч хоорондоо хүчтэй үзжин да зүрүүлээд цогсон. Яа, гаргаагаа доогор буцаад илгэцэн. За, матруу өмсгөлтэй залуучуудаас орж ирдэ. Яа, яг гоёроо нэрсэн. Нөгөө их нь ирээд намайг цогсон. Зүрүүлээд нэг гараас авсан. За, энэ залуугийн үдэн дөрөнг шүтчих байхгүй болсон баха. За, эцэст нь могоо овцтой бит хоёр тунж үлдсэн. Аа, наана цогсчих. Аа, тийм ээ, ингээд өнөөдрийн ялгчаар комедиан золоо шалгарч байна. Пошид өссөн залуу өнөөдөр ингээд Лос Сантост Затан хийгээ явж байна. Окей. Одоо тавлын юм да. За одоо энэ яах вэ? Гоё хүмүүс тайлбарлаад өгөөч зака. Уралтна. Уралтна. Ер нь стант рейс. За намайг дэмжиж байгаа хүмүүсээ элдор комент хэсэгт аврах том баасны эможи тавиарай. Харин закаг дэмжиж ивэл бурцаа хаазаа. За. За. За тэгээд хинийх нь их санал өгсөн байна хоёлаа бичээ. За доор. Зя. Йоо, ямар амар юм бэ? Зүр W-гоо дарж итэл ингээд болчихж байгаа юм байна те. За ингээд Закагийн хүч хүрдгөө нэгэн том даваан дээр дахин ирээд байна. Идрэ хараа.
Энэ ингээд зам дээр л жимс зараад байгаа юм та. Зам дээр л одоо жимс зараад идэх хүмүүс байгаа юм та энэ одоо. За явсан. Энд дөр одоо нүдэн анж явж үзүүлээ та нарт. Аа харж байна. За болоо. Ээ харж байна уу? Зака би бүр нүдэн анж явуулаа штэ саяных тийр шин. Оо. Эн за ингээд баранд орж ирлээ. Ее. За, let's go, let's go. Уу. За, ямар тач би өөрөө төрүүлээд гарсан Зака араас явж байгаа юм байна. Ийшээгээ уралдах юм шиг байна. За ямар тач миний ягаан үсэрсэн. Миний ягаан биш нэг миний муужгаа гэж нэрлүүл гоё юм байна. Яа миний муужгаа нилээ эвгүйсэн. Зака хажууд шатцсан явж байна. Хамтдаа муужгаатай өгсгөө. Яа ямар тач дээр гараад ирлээ. Вау. За хаста үнэхээр гоё зам хүлээж авсан. Би сая бол зөриуд л унсан. За би ямар тач урагшилж шүү Зака араас хүрээ дэрээрээ ингээд муучга галан тойргоор үсэрсэн миний муучга онголдох яаста амар ойрхон бүр нилээ ойрхон байлаа гэхтээ үлдэж чаадсан хоцотсон юу гэж хэлдэг лээ жи жи үгүй эн чин дахиад нэг тойргоо авсан тий байгаа шүү дээ тий яаста муучга чуу юу Ста нэрэ нилээн эвгүй гарч ирсэн. Тэгтээ цаашаага үргэлжлүүлсэн. За. За энэ стейж их фейл болсон шүү. За, Зака эсрэг талд фейлд чир гэж юм. Зака хажуудах шар шугам хараарэ. Я, яг Закагийн бүксэнд нь алдсан явж гин. Йоо, юу болоод байна? За, Закагийнхаа урд нь гараад авсан ямар тач чигээрээ явсан уу? Гүр мөрөгчгүй гайгүй өнгөрсөн. За тэнд нэг эвгүй хараалт байгаа юм байна. Энд ирсэн бүксөөрөө Зака шахуурцсан. Зака ард үлдсэн. Ингээд мөрөгнө гэж ярилгаа нэр ойлаа. Эл чи өрсөлдөв шүү дээ. Ингээд тулаа эхэлж байгаа шүү дээ. За за ингээд энэ хүрээд хоёрдугаар тойрог гисэн Зака өгцөгдүүлсэнд нүлэн бухимдсан юм шиг байна. Араас тулаан эхэллээ гэдэг санамж ирсэн. За хараадаг дээрээ муучгаа бол дахиад хараачнаа. За дээш өгсдөг дээр муучгаа дахиад өгсөн энд дахиад турбо авсан. За дээшээ гарч ирлээ. Зака хүү хаа яваан болдоо. Ее ее ингэж болохгүй шүү. Ингэж болохгүй шүү. Ингэж болохгүй шүү. Яа! Я бүр тэгж харж штэ. За за за. Зэ одоо буудалцах нэ. Зөвхөн гар буу юм уу те хоорондоо? Хөө юугаараа нуугдаж муугдаад гэдэг үл юмний ардуур. Квигэрэ. Аа за. Зэ амжилт. Амжилт. Парата пик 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 пик. А? Пик пик пик. Ханас бодод энэ. Хуй ханас бодод алчу. Юу ч харагдахгүй байж дээ. Харагдахгүй та. Харагдахгүй. Миний видео карт маш их асуудалтай юм уу? Я харво power of shotgun э Godfather дээр хийсэн байдаг Sicilian woman dangerous than shotgun гэж Сайн нэтрэ өнгөрдгөн бүр Чи дахиад төрцөн үү одоо
Яа, дахиад алсан. Зака хүч. Миний шитэн бомбыг та буутчихлаа. Ийм юмн дээр ч тийм үү бүр үү? Тий. Би шитээд хан цаанд үз огцсон чи та тэгэл бол. Тий. Амнат. Where are you going? Being done. Yeah! All this awesome stuff. Yeah. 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 Уу, 8 там болоод эхэллээ. Яа. Би чи нэг амар буутаа юм биш. Ее. Ее, яасан амар хүүхэд вэ наа? За одоо би зүгээр сахан гүүлээ. Одоо надад алдах зүйл алгах зүг. Йоо, зүгээр гүүж яхад нь алж чаддгүй ч гэх шиг. За 15-аас комбек. А 15 угаасаа хувааж байгаа юм байна. Яа. Юу бавж дээр сайн энэ гэдсэн чи. Яа, за Зака өнөөдөр надаас та нар үзүүлсэнгөө. За явах те тэгээд жоохон жоохон да сайжрах байлгүй дараа дахиад хоёлаа гоё дагаа нэхэж шүү зээ. За за тэгээд сайн ингээд бууж мууд дууралдаг болохоор тэгээд дөрүүгээ чат юм чинь. Дэгжин те бүр. За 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 тэгээд энэ хөтөл үзсэн та нартаа маш их баярлалаа. Та таалагдсан бол лайк, subscribe, битэн мартаарай. Мөн манай Закагийн хуудас руу зочиж орохоо битгий мартаарай. За тэгээд дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Манайхаа goodbye. Өнөөдөр Марцанс Comedy Club нэгдсэн байгаа шүү. Бүгд хүрэлцээрэй.